За, ингээд дахин нэгэн шинэ бичлэг эхэллээ. Шууд оронгуут чамд шууд 20 мянган gold, 15 мянган coin орж ирнэ. За, тэгээд энэ хайр цэгнээ бол азтай бол чамд шар унана. Азгүй бол хэсэг бол нэг суухан хайрцаг унаж магадгүй зөө. За, би азтай байна уу, азгүй байна уу үзэцгээе. Би ихэнхдээ л азгүй байдаг юм дөө. Хүүрээ зогсооч ээ, хүүрээ. За, би азгүй юм бэ нүү. Одоо ус энэ дээрээс бас хэсэг унахгүй ус хог л унана. Ээ. За, одоо энийг шууд зараал энэ хоёрыг угаасаа амт зарчхад болно дөө угс. За, одоо энэ offers руу ороод энэ дээр нэг юм авч авна. Үгүй, энэ эхнийх рүү нь орж болохгүй шүү дээ. Ингээд энэ баахан бээлийтэй юм. Энэ бол бээлийний багц заяа. Тэгээд энэ бол тэгэл зарим нэг сайн тоглодог хүмүүсийн бууны багц. Тэгээд энэ бол ногоон комботой хүмүүсийн багц заяа. Ногоон комбо. Ногоон комбо. Энэ бол зүгээр жинхэнэ хутганы цуглуулга. Nice nice. Гэхдээ энэ зарим нь жоохон суу юм билий. Тэгээд энэ стикерний цуглуулга. Тэгээд энэ бол бас хутга. Энийг аваарай ер нь. Энэ эвгүй биш үү? Карамбит те. Хоёр улаан бууны skin тэй юм биш үү? Энийг л авъя гэж бас зөвлөх юм байна. Өө, энэ жоохон тиймэрхүү юм байна уу? Энийг үзье. Хуа, энэ butterfly гэтэл 7500 gold. Тэгээ энэ нөгөө нэг дахиад нөгөө нэг бээлий байна. Хоо, энэ жинхэнэ цагаан комбо хүмүүс юм. Юу шүү дээ. Жинхэнэ цагаан. Одоо энэ бээлийний юу байна л да. Хуа, энэ карамбиттэй за бас эвгүй биш бас 25 мянган gold. За, энэ 6000 gold. За, M9-ийг 8000-аар авна гэж худлаа. Пүү, энэ 13 мянган gold нь болж байгаа сте манайхаан. Энийг л авъя гэж зөвлөе. Бүгд шар шүү манайхаан. За ёо, энийг л аваарай зөө. Тэгэл энэ саях шүү зөө энэ. Энэ жинхэнэ гоё байгаас тий угаасаа. Та нар угаас найзуудаа гайхуулмаар байгаас тий. Ингэж. Энэ бол баахан кунай. Энэ бол кунайн юу бол байна. Энэ 10,000 gold, энэ бас бээлийний юм бол. Поо. Гэхдээ энэ дотор шар байхгүй байна. Оо, энэ баахан хутгатай юм байна. Зөө. Энийг л авъя гэж зөвлөе та нарт бол. Оп дигл мигэлтэй болж байгаа сте манайхан. Бүр хоёр оп биш дээ бүр. Тэгээд энэ хутга мутга буу муугаар нь тоглодог хүмүүс байвал аваарай зөө. Энийг л зөвлөе зөө. Одоо энэ дээрээс нэг юм авч болно. Энэ 5000 gold энэ жоохон сонин санагдсан. M9 энэ жоохон сонин санагдсан. Энэ нэг 2500 gold энэ гоё санагдсан шүү энэ бол. Энэ 1000 gold-ных жоохон тиймэрхүү юм билий. Энэ 5000 gold-ных энэ бол янзын Мантис хангалттай Мантис. Мантис ханга. Эвгүй Мантис байгаа сте. За, энэ бол гайгүй юм байна. Энэ дээр шиг унах бол гэж. Энэ бонус онос энэ худлаа шүү заяа. За, тэгээд одоо би нэг жоохон энэ юмнуудаас 10 10-ыг аваад нээж үзье гэж бодож байна. За, шууд нэг л эхэлье. Бурхан минь, надад нэг ганц улаан гэж. Эх. Rare гэж. За, яах вэ? Эхнийх дээр угаасаа ингэнэ. За, энэ манай хүмүүс орилоо л манай гэр бүл. Тэгээ энэ угаасаа хог шүү манайхаа. Энэ АК-гаас 100 gold юм уу? 50 gold-нд л зарагдчихлээ. За, одоо энэ дээрээс M9 унагаах бол маш хэцүү. Маш хэцүү. За, байж байгаарай. За, манай дүү нэг ганц дарж үзье гэнэ. За, дараарай. Ее өнгөрөөш. За, яг бас болж штэ. Би Rare унагааж байхад манай дүү. За, энэ P350 энэ нэг сонин дуу юм билий угаасаа. Энэ мод болохоор бүх юмнаас сонин юм болсон юм шиг санагдаад идэв юм билий. За, тэгээд ер нь би энэ бичлэгний дараа нэг цагийн дотор энэ модыг суулгаж амжсан хүмүүс ер нь бол азтай даа тооцогдоно. Тэгээд цаашаа маашаага хүн амьтанд хэлж мэлээд байваа. Хэлж болохгүй шүү. Тэгэл хэлвэл тэгэл хогч штэ. Тэгэл цаашаа хэлээ явчих юм бол. За, ингээд 19,000 голд. За, зарим хэрэггүй скинүүдээ зарчъя. За, тэгээс энэ за энэ хэрэг болох уу? За. За, та нарт түр зуур хүлээж байгаарай. За юу. За, бичлэг маань эхэллээ. За, одоо ингээл ер нь энэ сэтийг за тэгэл би ер нь ийм скин унагаасан байгаа ер нь. M4 скинүүд угсаа надад байгаа. Линч юу гэж явж байгаа юм? Линч. Линч. За, одоо за болцсон мэт одоо. Ингээ 200 голд тавьчихсан. Тэгэхээр энүүгээр ер нь бол надад ганц butterfly л байгаа юм байна. Тэгээд энэ дээрээс нэг хоёр butterfly case аваад нээнэ гэж байх уу гэж. Энэ дээрээс butterfly бат гэж байх уу гэж. За, USP л уначихлаа л. За, яг уу. Йоо, butterfly өнгөрөөл харагдлаа. Ее, энд ядаж энэ Venom нь унаач. За, энэ хоёрыг зараал тэгэл за. Би энэ карамбитыг унагаасан байгаа. За, тэгээд одоо шууд за одоо би зүгээр хөнгүү лобби руу ороод тэгэл энүүн дээр ингээ секунд явдаггүй юм билий, жоохон сонин. Бас юм авч болдгоо юм билий шүү. Уучлаарай. Би нэг зүгээр юм авч болдгоо л юм байлий. Тэгээд ер нь намайг үздэг хүмүүсийн ер нь нэг нь л subscribe дардаг юм билий шүү. Би зүгээр хэлчихье. Одоо жинхэнэ улаан комбо үзүүлэх үү та нарт. АК ч байсан болно. Хар даа карамбит. G22 улаан, АК улаан. Оп бас байж болно те. Опоор no scope. Жоохон дуугаа чангалж. Би жоохон контрол янзлаагүй байгаа, зүгээр хальт хүртэл янзалсан байгаа шүү. Энэ дээрээс хүн гарч ирэх ингээл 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 ингээл. За, одоо эсрэг тал руу гарч үзээдхье. За, одоо энэ дээрээс чинь энийг аваад ингээл улаан сэвж байхад эвгүй бас. Энэ дээрээс АК Апо аваад хүүш энэ Venom аав шүү дээ. Ингээл болно. Одоо шууд АК-гаа авъя. Ингээд юм шүү дээ. Зарим хүмүүс нэг уурхайг нэг 15 сумтай болгочихоор ингэж цэнэглэж байгаа. Ингээл яваад идэх. Ер нь сумын 1 2 л болохоор цэнэглэдэг болохоос биш. Зүгээр шууд цэнэглээл биш. Энэ GR2 дээр үү, энэ дээр үү. За, дараа нь та нар хэлээрэй, би ямар case нээх хэлээрэй та нар. Тэгээд энэ mod ыг мэддэг хүн байх юм бол тэгэл subscribe дарчаал тэгэл гарчихгүй дөө. Тэгэл ер нь sub аа дарчаарай ер нь. 10,000 хүрвэл би 10,000 хэрвээ хүрвэл би энэ hack ыг зааж өгнө гэж хэлсэн байгаа шүү. За, террорист руу гарчээ. За, тэгээд юу авчих вэ? M40 гэнэ юу гэж нэг авчдаг. Миллиард чин гоё M9 маань гараад ирчих. Бас л гоё утга шүү бас. Бас л гоё утга шүү бас. Энэ адилхан чи өөрөө яаж байгаа юм. АК аваад sub аа гэж дараад явчихвал тэгэл би ер нь удаан л зааж өгнө гэсэн үг. Энэ сэн нэвтлээд байдаг тий. Ингээд намайг алаад байдаг юм да хүмүүс. Энэ бас нэвтэлдэг юм байсан. Доошоо унаад. Тийм баг. Одоо энэний доошоо гарна. Одоо АК гарна. Ингээд тоглоом тоглосон тоглоом. За, одоо ингээд хүн алангаа ингээд тоглоод байж болж байна. Тэгээд ер нь бол энэ АК-гийн улаан skin бол хамгийн хурдан унах chance юм байна. Энэ OP улаан бас гайгүй. Би энэ OP улааныг зүгээр энгийн юу дараал авсан байхгүй юу? Энгийн нөгөө нэг юу дараал юу байдаг шүү дээ, нөгөө нэг энгийн box. Тэрүүгээр дарж авсан шүү. Би тийм тэгж л хэлье. Тэр OP улаанаас тэгээд 150-ыг аваад тэгвэл тэ хангалттай OP унаж л энийг 50 дээр нь ч юм уу унаж л ер нь бол чи Venom л гоё байгаа юм да надаа. Эвгүй сэвтэй. OP бас гоё байгаас. Бас яа, энэ дээр нах. Зарим хүмүүс энэ дээр үсрээд идэв юм л шүү дээ. Сонин. Би үсэрч чадахгүй л байх л та. Хурдан хүмүүс л энэ рүү шууд ингэж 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 хурдан өө чаавас би саатчлаа замдаа. Өө. За, энэ дээр эхлэв. Би болмоор юм.. За, хутгаа солино. Одоо ямар хутга гарч ирсэн? За, бас гайгүй бас те. USB. За. Энэ бас эвгүй хутга бас. Гоё солонгын өнгөт. За, тэгээ лайк, subscribe дараарай. Хэрвээ ийм хактай болохыг хүсвэл тэгээд хурдан дараад, энэ ер нь бол 2 секундын ажил шүү дээ ер нь. Ороод subscribe гэсэн товч дээр дараад тэгээд болоо. Болоо шүү дээ, болоо. Юу гэдгийг гэлз дарчаал гэлз юмаа үзэл тэгэл намайг ер нь би тэгэл нэг хоногт нэг бичлэг хийгээл явахаар байгаа. Тэгэж удахгүй байгаа. За ёо. Заримдаа 2 хоног болж магадгүй шүү. Тэгвэл уучлаарай. 2 хоног бол коммент дээр бичээрэй. Би коммент уншдаг байгаа шүү. За. За, энэ хүрээд бичлэг дууслаа, баяртай.